Өдрийн амгланг айлтгая. Хэдэн асуулт байна. Нэгдүгээрт нь энэ төсөл дээр нилээ хэдэн одоо коксими үйлдвэртэй холбоотой хоёр төсөл бараг 400 хагас тэрбум хагас их найдын одоо хөрөнгө оруулалтын дүнд тавигдсан байна. Тэгээ энэ коксим тэгээд гангийн үйлдвэр одоо газрын тос гихмичлэнгээр Монголд үйлдвэрлээд дотоодын хэрэглээг хангана гэсэн ийм хэд хэдэн төслүүд энэ 14 төсөл дээр байгаа. Тэгээд энэ төслүүдийн одоо би энэ дээр тодорхой асуумаар байна. Коксимийн үйлдвэрт одоо шилэл экспортлно гэж байгаа. 1.5 сая тонн гэжсэн. Тэгэхээр энэний өртгөн одоо шилэл одоо боломжит зах зээлийн одоо нийлүүлэлтийн өртгийн мөрөд төр аль хавцаанд байрч байгаа вэ? Дээр нь энэ арматур Монголд одоо зарна гэж байгаа. Тэгэхээр энэ арматурын үн нь өртгийн мөрөд төрөө бас яг л тавьд байгаа. Өөрөөр хэлбэл өрсөлдөх чадвар бас ямар байгаа гэдгийг харахгүй болол одоо шил бид нар дотооддоо үйлдвэр дэмжинэ гэдэг одоо цемент ч юм уу гуйралч гэдэг юм үйлдвэрүүдийг дэмжинэ гэдэг тэгсэн мөртлөө өртөг өндөр байна гэдэг гадны зах зээлүүд дээр бас ингээ харьцуулж харчаа. Тэгэхээр энэ бодлогуудыг тодорхой болохгүй бол эдгээр хөрөнгө оруулалтуудад зармыг нь болохоор төр хувийн бичлийн түншлэлээр гитсэн байсан. Тэр энэ дээр одоо эргэлзээ төрхөөр хөрөнгө оруулалт хийхгүй байхаар ийм хандлагууд байгаа учраас эдгэрийн өрсөлдөх чадвар дээр тэр өртгийн мөрөд дээр галявдна байгаа талаар мэдээлэл хүсэж байна. А хоёрдугаарт нь болохоор юу энх амгалан сайдаас энэ хүний нөөцтэй холбоотой төнгөл чөлөөлтэй холбоотой асуудал дээр одоо наана цанаа гэд их удлаа 4 сард одоо засгийн газрын хуралдаанаар энэ гаднаас ажиллах хүчний энэ хураамжийг 50 хөнгөлсөн гэдэг мэдээ авсан. Гэхдээ одоо болтол яг ингээд энэ хэрэгжиж байгаа юмд бид нар хайгаад олсонгүй эсвэл өөр газар байгаа тэн үү. Тэгэд энийг байгаа бол одоо илүү тодорхой яг хаана байгаа нь хэлж өгөөч. Бид нар ерөөсөй хайгаад болохгүй байна. Яамныхнаас асуугаад яг тодорхой эргэж хэлийгээ хэлэхгүй байна. Тэгээд хэрвээ одоо гараагүй бол энэ чиглэлээр арга хэмжээ авч өгөөч гэж хүсмээр байна. Тэгэхээр энэ одоо чөлөөт гаднаас орж иж байгаа олон том төслүүд байна. Одоо ер нь бол ажилтангүй болоо зогслоо гэдэг асуудлууд бол одоо эрчтэйгээр аж ахуй нэгжүүдэд тулгарч байгаа том асуудал байна. Дээр нь Улсын хурлын одоо энэ бидний хилцэж байгаа хууль маань болохоор хуулиа зөрчиж байгаа. Тэгэхээр энэ хуулийн одоо 5 сарын 25-нд улсын хурл газар өргөн барих ёстой байсан. Тэр энэтэй холбоотой хуулийн хариуцлага гэдэг заалт дээр 24-5 дээр болохоор хариуцлага тооцоор байгаа. Тэгэхээр энэ дээр хууль хугацаанд өргөн барихгүйгээс болоод ямар нэгэн хариуцлага тооцсон асуудал байгаа юу үгүй юу? Энэ талаар бас мэдээлэл өгөөч гэсэн. За эхлээд эдийн засгийн хөгжлийн ямар болох вэ? Төрийн наримчгийн дараа батгууд арах. Зургаан номерын микрофон ажиллах хэсэг. За инх төвшин гишүүний асуултанд хариулъя. За засгийн газраас Монгол Улсын хөгжлийн 2025 он жилийн төлөвлөгөөг хаврын чуулганы үеэр хуулийн хугацаанд тухайд өргөн барьсан байгаа улс их хурлд. А улс их хурл сонгуулийн үр дүн шинжилэн шинээр байгуулагдсантай холбоотой өргөн барьсан хуулийн төсөл нь хилцэгдэхгүй буцаагдсан байгаа. Ийм хуулийн асуудал үүссэн. За саяны таны дурдсан нүүрс хэм, кокс хэм, гангийн цогцлолтын төслүүд бол Эрдэнэс Монгол компани хариуцч хэрэгжүүлэх төлөвлөгөөг нь ажиллаж байгаа. Тэгэхээр Эрдэнэс Монгол компаниас хариулт. Эрдэнэс Монголоос ямар хүн байгаа? Хүн баа мөн. Аа за ажлын хэсгийн 19 номерын микрофон. За анх төв шингэний асуултанд хариулъя. Эрдэнэс Монгол нэгдлийн дунд хугацааны стратеги төлөвлөгөөнд бол 6 стратегийн ордон төшиглээд боловсруулах үйлдвэрлэлийн зохицолтыг үйлдвэр технологийн паркийн загвараар хөгжүүлэх юм. Стратег гаргаад энэний хэрэгжилтэд ажил эхэлж байна. Бид нар бэлтгэл ажилдаа ингээд ороо явж байгаа. Тэгээ энэ дотор орсон 4 төсөл бол энэ 14 мега төслийн жагсаалтанд орсон байна. Кокс хэм хэмийн үйлдвэрийн нүүрсний 2 парк, нэг нь Багнуур, нөгөөх нь бол Тавталго төр. За хангийн үйлдвэр, зэс боловсруулах үйлдвэрийн зохицолбор гэдэг. Тэгэхээр энэ үйлдвэрүүдийн хүчин чадлын эхний энэ тооцоолуудыг бол ер нь бид нар 2030 он хүртэлх Монгол улсын импорт болоод
бүтээгдэхүүн хэрэглээн дээр тулгуурлаж ингээ ерөнхий тооцоо гаргаад за энэ дээрээ тулгуурлаад босруулах үйлдвэрийн гинжин хэлхийг үүсгэх ийм ерөнхий төлгөөнүүд нь нэгдээд дууссан. За энэ ерөнхий төлгөөг одоо экспортууд болоод холбогдох яамдуудыг санал авах төвшөнд ингээд ажиллаж байгаа. За энэний дараа бол одоо таны асууж байгаа энэ өрсөлдөх чадварын үнэлгээг бол энэ бүх төсөл дээр хийгдэн. Нийтдээ бол нэг 62 үлд дагалдах үйлдвэрүүдийн энэ төсөл гарцсан байгаа. За энэ болгон дээр бол яг энэ өрсөлдөөний өршийн зах зээлийн үн за энэ дээр өрсөлдөх чадварын үнэлгээ гэж хийгдэн. Яг энэ үнэлгээнд дээр үндэслээд бол тэр хугарлын цэгүүд нь гарч ирэх үчиртэй. За юуны арматур дээр асуусан. Арматурын хувьд бол ер нь одоо ингээд хувийн хөвшил үйлдвэрлэхлээр энийг үр ашиггүй байна гэж үзээд үйлдвэрлэхгүй байгаа. Тэгтэл бол бид нарт орон сууц бүтээн байгуулалтанд бол зайлшгүй арматурын үйлдвэрлэх хэрэгтэй байгаа. Тэгэхээр Эрдэнэс Монголын нэгдлийн компаниудын үндсэн барьж байгаа стратеги бол хувийн хөвшилтөө өрсөлдөхгүй. Нэгэнтээ уурхаа бол бидний харьяанд байгаа учраас бид нар аж үйлдвэрийн үндсэн төв төвхийд буюу ган бэлтэц ширмийг үйлдвэрлээд дээр нь энэ улсын хөгжлийн бодлого тусгасан бүтээн байгуулалт хэрэгтэй хувийн хөвшил авч явахад хүндрэлтэй ашиг багатай байгаа хэдхэн тодорхой үйлдвэрлүүдийг авч явна гэж байгаа. За энэ дээр бол арматурын үйлдвэрлэгийг бол төрийн өмчийн компани өөрөө. За. Энэ хамгийн сайн тариулах уу? Цэгийн газрын тогтолцоо холбоотой. Тэр legal info дор одоо хүртэл тавигддаг үлээ. Албачиж. Тэ одоо нэг legal info төр тавих нь бол яг шууд засгийн газрын юу биш үстэ тий. Энэ одоо энэ тогтоол инх төвшин гүшүүний 24 оны 4 сарын 10-ны өдрийн энэ засгийн газрын тогтоол ингээд батлагдцсан энэ тогтоол. За энэ тогтоолдор бол одоо эдийн засгийн 21 салбараас 16 салбарын одоо квадку буюу хязгаарлалтгүй болгоцсон байна. За хоёрдугаар асуудал бол нөгөө юуны энэ 16 салбар дээр хязгаарлалтгүй орж ирэх энэ гадаадын ажиллах хүчний одоо төлөх төлбөрийн юу гэж бид нар 50% хөнгөлцсөн одоо энэ тогтоол бол хүчнтэй байгаа. Тэр ягаад одоо манай энэ аж ахуйн нэгжүүд энэ боломжуудыг ашиглахгүй байгаа юм бол гэдэг бас нэг асуудал байгаа. Нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал бол бид нар одоо энэ намрын чуулганд одоо баг ер нь ирэх сар гэхэд бид нар энэ ажиллах хүчний шинж төлөвлөгөөний тухай хуулинд байгаа нэг хязгаарлалтууд байгаа даамаа. Тэгэхээр энэ хязгаарлалтуудыг одоо бид нар цоцлох юм хуулийн төслийг өргөн барин. Тэгээд улсын хурлын гишүүд маань бол энийг одоо ордон баталж өгөрөө гэж хүсэж байгаа. Хоёрдугаар. За хамгийн сайд нэмж мэд үгэ. Энэ ажиллах хүчний тухай ажиллах хүчний шилж төлөвлөгөөнийхөө тухай хуулийн энэ хязгаарлалт хийцийн заалтуудыг л бид нар одоо яаж яаж цоцолж яаж энэ нэг одоогийн энэ жил олгогдсон байгаа 16 эдийн засгийн 16 салбарынхаа ажиллах хүчний орж ирэх хэмжээг одоо квадку болгох. А тэгээ цаашдаа ер нь энэ 16 салбар дээрх энэ ажиллах хүчний төлбөр өнгө юу яг цуцлах ийм л иргэцэн үндсүүд бий болох юм билээ. Энийг дамжуулж бид нар ерөнхийдөө энэ одоогийн байдлаар бас нэг байгаа нэг том хүнд суртал бол энэ ажиллах хүчний зөвшөөрөл авахд маш их асуудал байдаг юм байна. Бүтэн 2 сар зарцуулдаг юм байна. Тийм учраас бол одоо яг энэ ажиллах хүчний одоо энэ шилж төлөвлөгөөний тухай хууль дээр байгаа энэ зөвшөөрөл болгож байгаа энэ процессыг бид нар автоматжуулах, үнээс хамааралгүй болох энэ хүнд суртлын энэ үг арилгаж ийж одоо яг Монгол Улс гаднаас ажиллах хүчин оруулах энэ асуудал дээр нэлээд томоохон юм зөргөттэй юм шинжилгээ хийгдэнэ гэж харж байгаа энэ намрын чуулганаар. Яг хамлаас энэ нөгөө legal info чинь одоо хөтөлж авч явах нь хууль зүйн дотоод хэргийн амны хууль зүйн үндэсний хүрээлэн дээр байгаа шүү дээ. Засгийн газрын тогтоол legal info дор тавигдахгүй болохоор хувийн хөвшлийг яаж авч үзэх вэ? Тэгээ инх төвшин гишүүн надаас бас олон удаа асууж ирсэн. Тэгээ legal info дор тавигдахгүй болохоор хувийн хөвшлөөс олж мэдэхгүй байна. Засгийн газрын тогтоолын төслийг нь авч харахгүй байна гэдэг. Учирлаад хэрэглэхээс одоо засгийн газрын тогтоолын төслүүдийг ялангуяа хувийн хөвшил иргэдэд нэн чухлын төслүүдийг засгийн газрын тогтоолуудыг legal info дор тэр даруйд нь тавьдаг. За ялангуяа хөрөнгө оруулалттай холбоотой тогтоолын төслүүдийг англиар орчуулад тавьдаг. Бид рүү бас нэг ийм оо уг нь байх ёстой шүү дээ. Хууль тогтоомжийн тухай хуулиараа ч гэсэндээ. Тэр энүүнийг хийхгүй болохоор ингээ хувийн хөвшил мэдээлгүй байгаад байна л та. Тэгээ авч ашиглаж чадахгүй байж байгаад энэ жилийн эдийн засгийн сезон бол ингээ дуусчих шиг боллоо. Тэгэхээр үүн дээр бас оо анхаармаар байна. Таны хэлж байгаа үнэн гадаадаас ажиллах хүч авахд
Англи хэлний сургалтын төв авахд боловсролын яамны зөвшөөрлийн хугацаа хүртэл өгдөг гэнэ. За тэгээд тэр нь болохоор 6 сар хүртэл өгдөг гэнэ. Тэгээд оны сүүлээр ажил хөшнийхөө зөвшөөрлүүдийг хөөцөлдөж эхэлдэг. Гэт ингээд юу ч айлаа зөвшөөрлүүдийнх нь хайчин дунд байсаар хагаад 2-3 сарын хугацаатай л гарч ийна гэдэг ийм гомдлууд бас байлээ. Тэр үн дээр бас холбогдох сайд нар хэрэглэхийн дараа энэ хамглан сайд нар анхаараарай. За их төвшин гүшүүн нэмж тодруулъя. Эрдэнэс Монгол дээр нөгөө коксимийн үлдэлттэй холбоотой би яг гайхаад л да хийчээд хөрөнгө оруулалт одож бол 2 коксимийн үлдэлт дээр баг нийлээ 400-500 тэрбум төгрөгийн одоо хөрөнгө оруулалт юу энэ төлөвлөгөн дээр байгаа мөртлөө хотоо өрсөлдөх чадвар нь ямар байх бол 1.5 сая тонн кокс жишээлбэл өөр зах зээл рүү зарна гэж байна. Тэгэхээр яг нь ер нь бол өрсөлдөх чадвар болоо жишээлбэл хятад бол ямар үлээ тэгээд ингээд бодхоор бол бас асуудалтай. Тэг яг зүгээр юмөө явуулчаад дараа нь одоо өрсөлдөх чадвараа судлах хэрэг би гайхаад байна л дээ. Гэхдээ энэ ихэлж судалсан тоо бас байгаа бох тий. За, учралсаад. За, эдийн засгийн өсөлт бол яг ард түмний амжиргаанд шууд нөлөөлөхгүй байгаа бол мэдээж нэмэн өртөгшин гэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэхгүй байгаа холбоотой. Тийм учраас энэ Эрдэнэс Монгол нэгдэлтээр нэмэн өртөгшин гэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх хувийн хвшлийн оролцоог хангуулах чиглэлээр 5 том бүтээн байгуулалтыг хийе гэдэг өнгөрсөн хугацаанд энэ логистикийн цогцлбор байгуулна гэдэг юм зорилт реформыг одоо хэрэгжүүлэхийг зорж байгаа. Энэ хүрээндээ энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр ч гэсэн улсын төсвийн өрөнгө оруулах шаардахгүйгээр дараах одоо энэ үйлдвэрийн цогцлбруудыг байгуулна гэдгийг бол тусгаж өгсөн. Тэгэхээр тэр нүүрс хэмээ үйлдвэр бол жилд бараг 600 гаруй мянган тонн хөх нүүрс үйлдвэрлэх Улаанбаатар хотын хэрэглэгчд одоо хүргэнэ гэдэг ийм одоо бас зорилтыг дэвшүүлж байгаа учраас цаашдаа бол зүгээр гол зорилго нь бол яг энэ логистикийн цогцлбор байгуулагдсанараа болвол бид тэнд хувийн хвшлийн оролцоог хангуулах гэж зорж байгаа. Яагаад гэвэл үйлдвэр технологийн паркийн хуулийг их хурл баталсан. За. За нацгдөржи бацсамэрлэх шүү асуулт асууя. За.